Тэнторомдос. Аа. Тэнторомдос зүгээ холтойд бас энийг тэр үе мөчөндөө гэхэд хөлийн өвдөг үе өвдөж байсан энэ шөрмөс мөрмөсөнд их сайн юм бол булчингийн чангаралт маргалт бас зүгээр юм. Даралт ихсээд л би ч одоо хаа хамаагүй ингээл хүзүү мүзүүгээрээ хүртэл ингээд дүрхчихдэг шүү дээ. Тэгээд дүрхэхээр бас их сайн байх юм аа. Уг нь настай улсууд бол нэг иймэрхүү энэ бүтээгдэхүүнийг аваад эм ууж хордож байхаар үүнийг хэрэглэвэл ходоод гэдэс доторт нь бас зүгээр байна. Топлок гэдэг бас бүтээгдэхүүн байна. Тэр үүнийг бас аваад ингээд ходоодондоо бас нэг гэдэс дотортоо уусан чинь бас их зүгээр байна. Их аштайхан үр дүн өгч байна. Энэ үр дүн өгөөд байгаа бүтээгдэхүүндээ бас их сайхан урамшаад одоо дахиж ирж авч байна. Таны хөл яадаг байсан? Ямар зөөртэй байсан? Миний энэ зүү өвдөг оны үеэр өвдөөд ингээл ерөөсөн бохирч шиг болж ингэж байгаад өвдөөд байдаг байсан. Алхамж явдаг байсан. Тэгээд бүр энэ би чинь нурууны суулттай байхгүй юу? Нурууны энэ суулт чинь өвдөөд суултнаасаа болж байгаа юм уу гэж бодоод суулт энэ ер нь өвддөггүй юм даа. Тэр 4 5 дугаар үеэн дээр л миний нурууны суулт байдгийн. Тэгээд тэр их өвдөөд байдгүй юм чинь энэ 100 их өвдсөн. Тэгээд тэрүүндээ ингэж дүрхээд тэгээд одоо гайгүй болоод байгаа сайхан. Бас өтгөн хатдаг. Өтгөн хаталтан тэр юу бол топлок бол их сайн байна. Үр дүн өгч байна. Тэгэхээр ийм сайхан бүтээгдэхүүнүүд авчирч бас нэг эрүүлжүүлэх хөтөлбөр ийм сайхан хэрэгжүүлж байгаад их баярлж байна. Танд ч гэсэн баярлалаа. Мундаг байж таа. Үр дүн гаргаад. Баярлалаа.